Өдрийн мэнд хүргэе үзэгчдээ. Эмэгтэйчүүдийн цаг нэвтрүүлгийн маань цоо шинэхэн дугаар үзэгч та бүхэнд студиэс шууд хүрэхэд бэлэн болоод байна. За бид өнөөдрийнхөө зочны хомиртоо Монголын эстрадын нэрт дуучин, Монгол улсын гавьяач жүжигчин Уран Чимгээг урьж оролцуулаад байна. Танд өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Сайн байцгаана. Эрхэм үзэгчдээ ч гэсэн та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр таны гуншинг ингээд дөнгөж сайхан үзэгчдээ танилцуулж байхдаа надад ийм зүйл бодогч ил бол доо Монголын эстрадын нэрт дуучин гэдэг энэ цол, энэ сайхан алдрыг тийм ээ танд юу нэг үзэгчд ард түмэн танд өгсөн байдаг юм уу? Таныхаа талаар ярьцлахаа бидэнд манай үзэгчдэд эхлүүлэхгүй. За баярлалаа. Энэ бол ер нь баг ард түмнээс те. Ард түмэн одоо хаач явсан манай эстрадын 70-аад оны, 80-аад оны урнаа, 50-60-аад оны дуулдаг урнаа, нарлаг хороогийн урнаа гэж ярьдаг. Тэгээ яг өргөмжлийг бол 2009 онд авсан. Тий. Яг энэ Монголын эстрадын нэрт дуучин гэсэн ийм өргөмжлийг танд өгсөн байна уу тийм ээ? 9 онд олгосон. Наа нь бол ард түмэн угаасаа нөгөө амаараа одоо хүндлээрээ үргэлжлэдэг гэж хэлдэг байсан. Тэгэхээр тантай түрүү ярьцлагынхаа өмнө ингээл ойр зурхан зүйл яриад байгаа. Танаас ингээд анзаараад хахад нэг их гоё зүйл харагдаад байна л да. Таны хувьд одоо 50 жоохон гарцсан байгаа тийм ээ насны хувьд. Тэгсэн хэрнээ таны одоо ялангуяа эмэгтэйчүүдийн маань л илүү сонирхож асуух тийм асуулт л та. Нүрний арьс их сайхан юм байна. Бүр ингээл гөлийгөл толигоод та яг энэ нүрнийхээ гоо сайхандаа яг ямар аргыг хэрэгэлдэг вэ? Баярлалаа. Ер нь бол урлагийн хүн болсон цагаас хойш ерөөсөө тэгэл ээж маань ч гэсэн хэлдэг байсан. Үргэлж олонний дунд явдаг. Тэгэл 70-аад оноос одоо хөдөө гадаад дуулна тэгэл явна. Тэр үед бол яг нь Любими крем гэдэг нэг Оросын нэг юм цагаан юм өнгөлөхгүй. Тэгэл хуура бүдэр тавьдаг гэсэн Оросын. Тэгээ сүүлд одоо энэ 40-аас хойш бол илүү онцгой анхаарч тий. За тэгээ энэ гэрийн нөхцөл одоо өөрийнхөө хуваар бол ер нь одоо мөс тавина штэ. Ядаа тоглолт их хийсний дараагаар бол сайхан мөсөөр ингээл арчаажин тавиад альсан амраагаад янз бүрийн тос крем төрөхгүй тэгэл өөрийнхөө л тэгэл байгаа югаар хэрэглээл сайн бүтээгдэхүүн хэрэглээл. Тэгэхээр одоогоор бол та уран бүтээл бас түрүү орж ирэл ингээл орсноос хойш ингээ анзаараад тахад бол нэлээн л ингээл ачаал ихтэй энэ тэнтгэ уцаар айгүйх ажил хэмжүүлэл ах шүү байна л да. Ер нь уран бүтээлэг бол байнга одоо зохицуултгүй туурайж явж байна уу? Ерөөсөө байнга ард түмний хүсэлт бол одоо үргэлж манай Монголд олон сайхан баярууд болдог тий. Сая шинжлэл ирэхэд маш олон захиалга ирсэн. Бүгдийг намжуулсан. Тэр ард түмний сайхан хүсэл тэр байгууллагын хүсэлтэй тоглолтоо хийх ёстой. Уран бүтээлчүүд бол энэ хүсэлт урилга ихтэй гэдэг бол хамгийн сайхан шүү дээ. Ялангуяа миний насны одоо би ч одоо 35 дахь жилдээ эстрадын урлагт дуулж байгаа тий. Тэгэл одоо ингээл он гарсан шинэ оны эхний тоглолт би чи Эрдэнэт хөтөлтөөс уран бүтээл хийж ирсэн. Сайхан хамт олон эрдэнэчүүдтэй хөтөлчүүдтэй бас гавьяа тосныхаа анхныхаа тоглолтыг шинэ оны гараагаа Эрдэнэт хоттой одоо 18 тоглох гээд 19 нөхөлтөд тоглох гээд одоо ингээд тоглолтын тавууд гарцсан ажил ихтэй гүйцэтгэв. Тэгээд л завгүйгүй гэдэг нь. Яа одоо тоглолтын жишээлбэл шинэ одоо танаас гаргасан гэвэл ямар шинэ уран бүтээлүүд ордог юм? Ер нь бол одоо дуучин жүжигчин Хатанбаатар гэдэг өөрийнхөө гэр бүлийн хүнтэйгээ урлагийн байгаа. Хантайгаа хамтраад хоёулаа хөгжлийн хөгжмийн зохиолч, хөдөөгөө уран бүтээлч, соёлын төрийн ажилтан Мөнхсэ гэж залуу байдیں۔ Тэрний зохиолсон Хүний хорвоо гэдэг сайхан дуу байгаа. Яг амьдралын жаргал зовлон ээлжлэгийг хорвоод бие биенээ хайлж ив, хүн хайлж ив. Айгуу сайхан хөгтөд тийм сонирхол дуу байгаа. Тэгээ энэ дууг клипчүүлээд амтсан одоо энэ дуу маань уран бүтээлийн мөн төлхөө болно. Хоёрдугаар ер нь одоо орчин үеийн эстрад урлаг одоо янз бүрийн жанрууд гарчиж байгаа тий. Тэгээ өнөөдрийн одоо залуугийн үеийнтэйгээ бас хөл зэрэгцүүлэн хамтдаа алхаж бас хоцрохгүй төлөө уран бүтээлч бид чинь байнга илэрхийлж ялангуяа хуучны одоо 50-60-аад оны Баян Монгол жаастаа дуулж байгаа дуунууд 70-80-аад оны дуунуудаа аранжировкны хариулгын шинжилсээр байгаа. Шинжилээд нэлээд 4-5 дуу шинжилсэн. Үзэгчдийн нөө сэтгэлд хоногшсон дууг эргээс сэргээж тий. Тэгэхээр тэр чинь бас нэлээд хүмүүсийн яг нөгөө зүрхэндх тэр тийм ээ сайхан эндэн тэр дурсамжуудыг бас сэргээдэг тэр дуунуудыг сонсхолоор тэгдэг л ахал та. Үнэхээр гоё. Ер нь бол одоо хааж утсан нөгөө ард түмний дуртай дуунууд тий. Миний уран бүтээлийн тоглолтын нэр бол ерөөсө 50, 60, 70, 80-аад оны эстрадын дуун цэнгүү гэж байгаа. Яг л одоо тэр үед дуулж ирсэн дуунууд. Тэгээ надтай хамт одоо маш сайхан уран бүтээлч байсан шүү дээ. Баян Монгол соёлын хамтлагтаа дуулжсэн. Тэр сайхан одоо Нандэ ихч маань оюун чимэгч Янжин дуламжрын Эрдэнэ цэцэг гээл галхуу ах гээл хөгжмийн зохиолчид анхны pop rock гавьяат Гасан Батхын дуунууд гээл энэ сайхан хизээч ард түмэнд хизээч дуу хуучирдаг юм байна. Тэгэхээр энэ сайхан дуунуудын одоо өөрөө урын сантаа хадгалсаар эргүүлээд араншокын шинжилгээр яг тэр уг аян байгаа аяа бол өвдөхгүй. Гэтэ найруулга шинжилээд хийхээр хүмүүсийн зүсгэл үнэхээр одоо
айлч үеийн сонсох тустай. Хамгийн гол нь яг тэр урт настай үзэгчтэй ямар ч цаг үед яг үзэгчдийн хүсэн хүлээж байнга сонсдог тийм дууг бүтээн гэдэг бас нэлээх бас өндөр мэдрэмж тийм ээ чадвар л байгаа хэл та. Тэрнээс одоо бол маш олон уран бүтээлч төрж гарч ийн, маш олон уран бүтээл төрөж ийн, зарим нь тухайн цаг үедээ тийм ээ үзэгчдийг байлдан дагуулаад тэл мартагччаад шүү дээ. Гэтэл таны дуу бол ингээл 50 60 70 80 гэл ингээл явж ийн гэхлээр бас үзэгчд бол тэр хэрэл таны бүтээлийг хүлээж авч байгааг нэг илэрлэх байх тийм ээ. Баярлалаа. Тийм. Тэгэхээр та дүнгийн хэллээ шүү дээ. Хүний сайхан хорвоо гэдэг шин дуу гэдгсэн тийм ээ. Амьдралд жаргал зовлон яг ингээл сүлэлдэж байдаг гэд. Тэгэхээр би таныг хувийн амьдралынхаа талаар манай үзэгчтэй хуваалцаач гэсэн хүсэлтийг тавьмаар байна. За ер нь уран бүтээлчнүүд мэдээж яг саяхан хэлдэг шиг өнөөдөр ч гэсэн амьдралд нэг нь инээж явах нэг нь уйлж байгаа энэ хорвоо тийм. Тэгэхээр хүн бол хайраа дутгасгүй. Тэгээ би бол миний амьдрал одоо сайхан уран бүтээл хэрэгсэн л дээ. Хүүхэд насны хүүхэд нь 3 дугаар ангиас эхлээд дууч болох хүсэлтэй байсан. Улаанбаатар Төмөр замын 20 дугаар сургуулийг төгссөн. Ангийнхаа дуучин байла. Ганц зам чуулгын дуучин байсан. Дараа нь одоо Пирийн ордны дэрэгдэх найл дууны гоцол дууны ангид оролцоод тэгэл улмаар 1979 онд болсон улсын эстрадын дуучдын улсын анхны уралдаан гэж болсон. Энэ уралдаанд орж одоо болжийн дагуу улсын хөлөрмөнд дуучин болох замаа хэлсэн. Тэгээд тэр сайхан одоо соёл эрдэнэ Баян Монгол хамтлагтай дуулж уран бүтээлээ хийсэн. За уран бүтээл хийж байхдаа одоо соёл эрдэнэ хамтлагийн ахлагч Аран Широв шиг хөгжмийн найруулагч Дамдин гэж сайхан залуутаа гэвэл болсон. За тэгээд эрдэнэ дотноо бас ганиг соёлын ордын ашиглалтанд ороод удаагүйсэн. Тэгээд одоо мэргэжлийн яг орчин цагийн эстрад урлагийн уран бүтээлчд бол цөөн байсан. Тэгээд биднийг бас тэнд очиж уран бүтээлээ хийж хүсэлтэрсэн. Тэгээд бүр илгээлтээр аваад хотын өвлийн хорооны тухайн үед илгээлтээр битэр эрдэнэ дотыг зорин очиж нэг чамдаан барайл очиж ирсэн. Сайхан айл болсон. Тэгээд уран бүтээлээ хийсэн. Одоо миний анхны аймаг олон сайхан дуунуудыг бичсэн. Тэгээд гадаад дотоод аялын тоглолтоо хийж хамтдаа хоёлоо хөдөө гадаа уран бүтээлээ хийгээд хоёр сайхан охинтой болсон. Одоо тэнд байхад би олон сайхан дуунууд төрсөн л дээ. Одоо ялангуяа атомны мэддэг саяхан миний клипний зургийг аваад дуусчих. Оюутны намар дуу маань эрдэнэ дотноо төрж ирсэн ш 86 он. Тэгээ хоёр сайхан охинтой болоод уран бүтээлээ сайхан хийчихсэн. Та одоо ч гэсэн таны гэр бүлийн хүнтэй тийм ээ бас урлагийн хүн байгаа. Тэгээ урлагийн хүмүүс хоорондоо ингээд нийлээд нэгдээд ингээд бүтээл төрөх юм. Яг заримдаа ингээд зарим хүмүүс чинь тэгдэг штэ. За битэр яг нийлэхээр яг гоё гар нийлж бүтээл сайхан бүтээл часгасан бүтээл гардаг. За зарим нь харин өөр байр суурьтай байдаг. Таны хувьд одоо яг миний хувьд бол үнэхээр гайхалтай. Би бол үнэхээр бурхан талархдаг тий. Яг л одоо миний хүссэн мэрэгжил тэр сайхан урлагийн хантай байсан. Гэтэ миний ханд харамсалтай 1988 онд бөөрийн дутагдлууч өнгөрсөн энэ хорвоо гаргасан л доо. Тэгээ би хоёр сайхан охинтой үйлдэлсэнтэй үргэлжлүүлэн одоо уран бүтээлээ орхиогүй зах зээлийн хүнд хэцүү ямар ч үед дуугаа дуулж үнэхээр надад энэ дуулах авьяас л байсан. Тэгээ дуугаа дуулж явсаар байгаа л өнөөдөр хүртэл сайхан уран бүтээлээ хийгээд ард түмэд айдгаа өргөд явж байна. Тэгээ сая сүүлд одоо 7 жилийн өмнө бас урлагийн сайхан хантай болсон миний ань бас дуучин жүжигч юм байгаа. Одоо хантайгаа хамтраад манай бас хөтэлдэг. Хөтлөн дуулна хамтдаа одоо хоёлаа дүэт дуунууд дуулна, гоцол дуунуудаа дуулна. Ер нь битэрийн концертийн голон хийсэн хоёлаа ингэж авч явдаг. 2 цаг гаруй тоглолтоо битэрийн хувьд бол. Хоёрын яг хамтарч дуулсан хичнээн дуу бид юм бэ? Одоогоор битэрийн нөгөө анх одоо нэмэлт хамтлагтай дуулсан сайхан дуу байдаг. Минт аягийн шүрэг цогдлорын хөгжим орчин л гэдэр би жаргалтай гээд ган үеийнхтэй анх дуулсан. Тэр сайхан дуугаа үргэлжлүүлэн бас клипжүүлээд атнатаа хамт дуулсан. За саяын хэлдэг хүний арва гэдэг сайхан дуугаа. За мөн 1974 онд Баян Монгол чуулгатай анх дуулагдсан. Манай Баян Монгол чуулгын анхны бөмбөрчин Монгол улсын соёлын төрийн ажилтан Нямбаяр гэж сайхан ах маань байсан. 40 гаруй жил одоо Баян Монголын үүсгэн байгуулж бөмбөр тоглосонтой. Тэр сайхан ахын маань одоо хөгжим бэлэндийн шүлэг хаврын өөргөө сайхан дуугаа. Энэ дууны одоо бас клип нэрэгдсэн. Дуунууд нь гарцсан одоо FM-үүдээр юунуудаар яваад эхэлсэн сайхан дуугаа. За та битээр ярьслахаа төр завсарлуулъя. Эмэгтэйчүүдийн цаг нэвтрүүлэг маань нэг нь уламжлалтай. За тэрхүү уламжлал нь яг ямар уламжлал вэ гэхлээр та битээр ярьслахын хажуугаар нийт үзэгчтэй зориулаад танин мэдхийн гоо сайхны зөвлөгөө мэдээлэл хүргэдгийн давхар. Тэгэхээр өнөөдөр сэтгүүлч маань бас шинэ мэдээлэл үзэгчтэй зориулаад бэлтгэсэн байгаа. Тэгээ хоёулаа хамтдаа тэр мэдээллийг бас хүлээн авч үзчихээ тийм ээ. Студидтэй ярьслахаа эргээд өргөжлүүлээд их үү? Тэгээ. За тэгээ үзэгчтэй. Эмэгтэй та чухам юу хүсэж байгаагаа сайтар тогтоох хэрэгтэй. Өсчний газарт үсээ яаж засуулах, ямар өнгөөр будуулах, угаалгах хэсгээ өөрөө сайн төлөвлөх нь чухал. Ингийн өсчин л бүх зүйлийг мэддэг гэсэн хандлагаас өөрийнхөө нь холдуулах арга. Мөн мэдэхгүй юм захиална гэдэг сэтгэл дундуур хоцрохын эхлэл. Мөнгө төлсөн тохиолдолд барааны чанартайг нь захиалж, ажил үйлчилгээний чанартайг шаардах нь таны үүрэг.
Гэхдээ ёс зүйн дүрм шаардлагыг мартаж болохгүй. Таны үзэж байгаагаар хэрэглэгчийн хувьд эрхтэн зөрчигдсэнийг тогтоосон бол гэрээнд заасан тохиролцоог зөрчим, чанаргүй бараа үйлчлэгээ үзүүлсэн гэж үзэж байгаа бол өөрийн эрхээ зоригтой хамгаалах ёстой. Тэгэхээр дөнгөс их сайхан мэдээллийг танаас авлаа л да. Та жилийн өмнө яг одоо хоёр дахь хантайгаа сайхан гэр бүлээ батлуулсан байна. Та энэ талаараа ярихгүй. Хүнд гэр бүлээ батлуулж хурмай хийн гэдэг бол эмэгтэй хүний хувьд бол хамгийн нандин, хамгийн дурсгалтай сайхан мөч байдаг. Үнэхээр статистик давталж байна. Сайхан мөч би түрүү хань байсан тий. Тэгээд тэр үед бол би тэр нөгөө тойлох тавьсан. Сайхан уран бүтээлээ хийсэн. Тэгээд уучлаарай эсвэл тий анхны хүүхдч тэгээд маш их баяр хүрдэг хоёлаа тэр үед батлуулж ирсэн л та. Тэгээд ямар нэгэн тэмдэглэл юм хийж чадаагүй ээж аваас бол хоёлаа уран бүтээлээр л одоо эцэнд зайж чадсан шүү дээ. Гэтэ маш сайхан байсан л та. Тэгээд сая одоо сүүлд эргээд хүний амьдралд үнэхээр гайхалтай би бол ийм сайхан тохионож бодоогүй энэ хобби бүгжийг хэзээж амьдралдаа зүүхгүй байх гэж бодож авсан л та. За тэгээд ер нь эмэгтэй хүний хувьд бол сүүн бүгж, хурмын бүгж тийм ээ хуруунда зүгөө явж ийн гэдэг бол хамгийн том бахархал хамгийн сайхан зүйл байдаг тийм ээ. Тий. За тэгээд бол анхны антаа бид хормын бүжээ авч чадаагүй өмнөдөө тий хоёлаа дуулаад уран бүтээлээ гээл үр хөвгтөө өсгөл завгүй явж итэл маань ингээд хаваа хөргсөн л та. Тэгээд үнэхээр бурхан талархдаг. Би ингээд энэ сайхан антаа авчираад би бурхан сайн гуйсан л да. Тэгээд одоо бас амьдралын бас нэг цайгаа хувааж явах гэсэн монголчууд ярьдаг ч тийм. Би одоо яг шинээрээ тоглолт хараад явахад нь тосоод авчдаг. Одоо үр хөвгтөө минь янз бүр үзээд идэв үгүй тий. Тэгээд бурхан надад сайхан өгсөн. Тэгээд үнэхээр би үнэхээр миний амьдралд гайхамшигтай үйл явдал тохиолдсон л да. 52 наснда би хантайгаа батлуулж хоёлаа бурханы өмнө батлуулж анхныхаа одоо энэ сүм бүгжээ хоёлаа солилцсон зүгсэн. Тэгээд үнэхээр би бол энийг өстө миний амьдралд тохиолдсон хамгийн яаж жаргалтай бас мартагч хүн ер нь нөгөө амьд явахад алтай ягнаас усан гэж ярьдаг штэ. Үнэхээр баяртай мөчүүд ингээл тохиолддог юм билээ. Манай нэвтрүүлгээр бас $40 долларгоо оролцож ирсэн. Тэгээд бас ярьжсэн л да. Бас яг хурмай хийгээд 1-2 жил өнгөрсөн оны 6 сард гэлөөдэй хурмай хийсэн гэдэг чинь тэг ингээд хурмай хийжсэн тэр агшнаас ингээд хуваалцаж байхад хэлжсэн. Би тэр агшныг бүр ингээд шүн би унтаж чадаагүй бүр гигэлзээ догтлоод ингээд айгууг төсөөлж ирсэн. Тэгээд үнэхээр сайхан байдаг гэдэг чинь мэдээж таны хувьд хүртэл маш их гигэлзэж догтлж ирсэн баг. Үнэхээр гайхалтай. Тэгээд ер нь бол хоёулаа ярьжлээсэн л та. Ер нь бүгд аваад үчилж ярьжсэн тий. Гэтэл ямар гайхалтай тэгээд яг бид хоёр хоёулаа цуглаанд явдгийн. Тэгээ манай цуглааны пастороос бид хоёр зилээд ер нь бурхны өмнө таяр батлуулах хэрэгтэй шүү гэж сайн бурхны өмнө бас энэ цагаан хормоо батлуулж болно шүү дээ боломжтой гэжсэн. Тэгээ хоёулаа яг одоо атнагийнхаа төрсөн өдрөөр 8 сарын төрсөн өдөр нь хоёулаа батлуулсан үр хүүхдүүдэд цуглуулж байгаа ах トゥ нараа цуглуулад тэгээ сүм цуглааны төлөөлөл тэгээд хадмуудаа цуглуулж байгаа гоё юм билээ. Үнэхээр миний сэтгэл ерөөсөө маш их товдлоо. Стал баярын нулимс урсаал идэх юм билээ. Амьдралдаа бас хүн 52 наснаа бас хормилж болдгийм байна. Амьдралд бүх зүйлтэй үнэхээр сайн яваад нэгтгэж болдгийм мэн гэдгийг хараад үнэхээр үр хүүхдүүд маань ч гэсэн маш их баярлсан. Гэр орны ах トゥ нар маань ч гэсэн баярлсан. Тэгээд одоо үнэхээр ингээд бахархдаг. Энэ бүгжийг зүгөө явж байгаа болгонд би чинь сайхан хантай сайхан гэр бүлтэй бид чи баталгаатай тэгээд бүр ингээд ийм сайхан гэр бүлсийг бодохоор одоо амьдралдаа үнэхээр бурхан талархаад сайхан яж гэнэ гэж чинь. Ер нь эмэгтэй хүний хамгийн аз жаргалтай тэр мөч яг ямар үед байд юм бэ? Хүмүүс тэгдэг шүү дээ. Аз жаргалыг ингээд зарим хүмүүс тэгж хэлдэг. Аз жаргалыг маш холоос хайгаад байдаг. Гэтэл яг ингээд эргээсээ харахаар хажууд нь байж шүү дээ гэдэг зүйл бол маш олон ингээд ном зохиол юм дээр л ирж татсан байдаг тийм ээ. Таны хувьд ингээд харж байхад би таныг ингээд сайхан яг тэр сайхан дурсгалт мөчөөсөө ярьж байхад л яг бодож илээ л та. Хүн яг аз жаргалыг юунаас илүү их мэдэрч тийм ээ. Юугаар илүү их тэгж сэтгэлээ баясгаж явж явах хэрэгтэй юм болоо. Ер нь бол амьдрал тохиолж байгаа хамгийн сайхан үйл явдал тий хүн баяртай мөчөө тэр мөчийг л хамгийн аз жаргалтай сайхан гэж анхны охиноо төрүүлж явахдаа хоёр дахь охиноо төрүүлж явахдаа хүүгээ төрүүлж явахдаа бас баярлж ирсэн л та ямар сайхан би чи ингээ 3 сая хүүхдээ болчлоо штэ гэдэг үнэхээр бас баярлж бас ээжигээ бас тэр үед дурсан санаж бодож ирсэн тэгэл үнэхээр бас дуучин болсон тий яг миний хүсэл мөрөөдөл болол гэтээ би эстрадын баян муу соёл эзэн чуулганы дуучин гэж төсөөлөөгүй явсан тэр сайхан оюун чимэгч энжин тулмны тэгшин радиогоор ч их тайван сонсдог байсан тий тэгээ тэр үед ч одоо янз бүрийн FM гэж байдаггүй байсан тий тэгээд ерөөсө зурагтаар хүсэлтэй хариугаар сонсоод өнгөрдөг тэгээд төсөөлдөг яг ямар хүн байдаг бол гээл ямар гоё ингээд бидрийг бахархаад хүндлээд филармоны гадаа очиод араас нь дагаж л явдаг байсан тэгж одоо хүссэн мөрөддөг байсан тэгээд үнэхээр миний одоо амьдрал тохиолдсон бас тэр аз жаргал
жаргалтай мөч бол яг Баян Монгол эстрадын Баян Монгол чуулганы гоцлол дуучин гэж ороод тэр сайхан уран бүтээлчтэй тэр урлагийн алтан тайзнаа одоо мэрэгжлийн тайзнаа дуу аяатаа өргөж мэрэгжлийн жүжигч болж явсан. Бас гайхамшигтай. Тэгэл олон улс төлөөлөл Монгол улсаа төлөөлөл 81 онд гадаадд 3 сар аялан тоглолт хийгээд Монголын дуучин гэ төрийн далбаагаа мандуулаад гадаадын жүжигчтэй хамтан дуулаа явж байхдаа ямар гоё юм бэ гэж хайлж баярлж ирсэн. Тэгэл хөдөө оногтуудаа тэр сум бариад багууд одоо хүүд нойтонгол явж ирсэн. Тэр их гээд үзэхэд хүрээд ирсэн сууж байгаа тэр ард түмнийг хараад сэтгэл догдолж тэр бүх мөчүүд ер нь хүний аз жаргалтай мөчүүд ер нь маш их байдаг шүү дээ. Алхам хүн яг тэрийг олж харж чадчихдаг бол үнэхээр сайхан. Тэгэхээр та түнг сайхан тайзан дээр хөдөөгөр ингээл баррикадаар хүртэл тоглолт хийгээл явж байхад үзэгчтэй харахаар айгүй сайхан сэтгэл ингээд догдолдог гэж хэлж байна. Зарим хүмүүс бас ингэж хэлдэг. Тайзан дээр би өнөөдөр тичнэн жил ингээл гараалаа ард түмтэйгээ хамт байсан ч гэсэн өдөр болгон би тайзан дээр гарахтаа ингээл тийм ээ огшж идэг гэж тэгдэг. Таны хувьд бас яг тийм өгшөл тэгэл байгаа. Би ч одоо хамгийн анх намайг ингээл 78 тэгэл дуулаад 79-нд тайзан дээр гарч ирэхэд ув сууд Баян үлгийн чиглэлд баригад явсан байхгүй. 45 оны их баригад тэгэл Баян Монгол чуулгатаа намрын баригад тэгэл гараа явсан. Тэгэл дуулах гад гарахаар ингээд араас нь уруу ингээд оюун чимжид нэг зориг хүч оруулж байгаа тийм би ч гарах гад ингээд тэр олон үлсийг шаагаад харахаар айн нүүр улаан сандар нөгөө залуу дуучин тэгэл нөгөө тэр том дууч тавьж байгаа чинь эхний үед л айгүй айдаг байсан. Тэгэл нуруугаа цохиулаад барыг түлхүүлэл гаддаг байсан. Дуулж захтаа барыг ингээд нэг хөдлөөл ингээд хаагсан гिचх юм бол өгөө марчих шиг нөгөө олон нөгөө хүмүүс ингээд над руу харж байгаа харахаар нэг хүн над руу онцлоод харж байгаа юм шиг ингээд тэгээ ерөнхийд нь харахгүй бол ингээд онцлоод харах юм бол жичин сандар нь тийм үе байсан. А одоо бол энэ олон жил дуулаад хөдөлмөрлөд ирэхээр үзэгчтэй хайлт юм байна. Ерөөсөө ингээд тэр намайг үзгээд исэн энэ тоглолтыг үзгээд исэн хүмүүстэйгэл ямар ч их багт ямар ч тоглолтод үзэгч рүүгээ би орж дуулдаг. Анх ингээд оюун чимч төмөр хатах ороод дуулахаар яаж зэрлэр орж дуулж байна ямар амар юм бэ та яаж ингэж яана гэж боддог байсан. Үнэхээр тэр хөдөлмөрлөд үзэгчтэй хайлт болчих юм. Тэгээ ойртоод ингээд дуулахаар тэр хүмүүсийн алгадч тэр урам өгч байгаа дунд нь ороод дуулаад микрофоноо хамт өгөл дуулаад тэр дунд тэр арт хүмүүс хамт дуулж уйгж баярлж догдолж дуусгах та тэр мөчүүдэд хамт байгаа өөрөө маш их аз жаргалтай. Ерөөсөө би яддаг л да нөгөө үр хөвгтөн чин хацуурсан хэцүү байх үедээ би дуулж захта урлагийн тайзны гараа дуулахдаа би хамгийн аз жаргалтай юм хтэй. Харин тайзнасаа буугаад явахдаа би за одоо үр хөвгтөө яаж өсгөө за одоо шинэ сургуулийн төлбөрийн үйлээ өвөл болж ин дулаан хувцас үйлээ за настаа аваагаа ингээл бүх юм ингээл сэтгэл санаа зовлонтой байдаг л байсан л да. Тэгэл тайзан дээр гарахаар бүх зүйл мартагдаад бүх зүйл мартагдаад тэрхэн үчид хүн өөрөө ямар гоё кафе авч ямар гоё аз жаргалтай тэр дуундаа ороод тэгээд үзэгч рүүгээ хараад дуулахаар үнэхээр сайхан шүү дээ. Үнэхээр сайхан мэрэгч. Та түрүүн бас яриандаа цусхан дурдаад өнгөрсөн. Ер нь нийгмийн шилжилтийн үе бол 90 оны нийгмийн шилжилтийн үе урлагийнханд бол нэлээд хүнд туссан тийм ээ. Яг ард түмэнтэйгээ ойр яг л ингээл цаахан уран бүтээлээ хийгээ явж идэг хүмүүст бол нэлээд хэцүү байсан. Тэр үед ч гэсэн та ингээд яг энэ уран бүтээлээ орхисонгүй 70 оноос өнөөдрийг хүртэл ингээл уран бүтээлээ туураад ингээд явж байна. Тэгээ таны энэ бүтээлэгтэн тийм ээ хөлмөрөгтэнд хүртэл ингээд үнэлээ төр засгаас Монгол Улсын гавьяач жүжигчин гэдэг цолыг саяхан баг шүү тийм ээ танд өгсөн байгаа. Тэгэд ингээ яг бас тэр яг цолыг авч яхад тийм ээ ямар сэтгэл төрж ив. Үнэхээр сайхан байсан. Би яг одоо 34 жилийнхээ тайлан тоглолтоор Улсын филармонийнхоо тайзан дээр тэгээ яг Баян Монгол чуулгатайгаа үнэхээр гайхалтай. Би бол одоо анх 1978 онд Баян Монгол чуулгатаа тушаал гараад дуучмалж исэн бол 34 жилийн дараа яг Баян Монгол чуулгатайгаа оркестртайгаа тоглолтоо хийж байгаа тайзан дээрээс очиж гавьяатаа авсан. Ерөнхийлөгчөөс гардаж авсан. Үнэхээр урлагийн тайзнасаа очиж шагналаа авах тохиолдол маш ховор байдаг гэж төрийн ордноос тэр урлагийн шоу гэж байгаа ямар нэг баяр авдаг тий. Гэтэл төрийн ордноос эхний хоёр дагаа дуулчаад ухнаа дарга маань хөтлж ирсэн. Хөтлж хооронд нь би дээлээ солж өмсөд очиод одоо ерөнхийлөгчөөс шагналаа зүүж авч захтаа үнэхээр баяр хүрт байсан. Эргээд тайзнаар хараадсан чинь нөгөө эхлээд соёлын төрөмжтэй уран чимээ одоо 34 жилийн тайлан тоглохыг зарлж ирсэн бол Монгол Улсын гавьяач жүжигчин гараадсан чинь үзэгчд мдэггүй байсан байхгүй. Тэр айгүй гайхалтай нөгөө торгон агшин үзэгчд босоо зогссон, оркестр маань босоо зогссон. Миний нулимсыг ерөнхийлөгчөөс шагналаа авч захтаа би догтлж ирсэн л да. Гэтэл тайзнаар гарсан чинь яг нөгөө эр хүүхд ээж аваа хараад огчтойг уйлдаг шиг сая нөгөө дусан ч яриад баярлаад уйлдаг шиг нулимс өөрөө ирэхгүй асгарсан. Өөрөө ирэхгүй уйлсан. Тэгээд хөгжимчд маань ч гэсэн сэтгэл навшаад манай Ганбатах тэрвч аваад ухнаа дарга тэрвч аваад үзэгчд удаад алгатшаад урнаа гэж хашгираад өстой ямар гоё вэ тэр агшинд би үнэхээр энэ авиасыг өгсөн агуу бурхандаа талархал өргөсөн сайхан хаав ээжтэй баярлалаа гэж хэлсэн. Тэ одоо байхгүй байгаа ч гэсэн тэгээд ялангуяа энэ сайхан шагналыг авч чадаагүй ч гэсэн тантайгч оюун чимэгч маань янж дулмэгч маань одоо тангэрээс хааж байгаа тэднийхээ хийж исэн уран бүтээл эстрад Баян Монгол чуулганы нэрийг гаргаж өнөөдөр хүртэл дуулж яваад бас энэ амжилтанд хүрлээ дээ гэд тэр хүмүүсээ сайхан дуусан санаж байна.
Үнэхээр яг Баян Монгол чуулга тэ соёл эрдэнэ хамтлаг бол яг үнэхээр яг Монголын эстрад урлагийн анхдагчид гэхдээ би түрүүн бас ярианда яг танаас асуух гэсэн асуултаа гол асуултаа асуусангүй л дээ. Яг 90 оны тэр нийгмийн шилжилтийн үед тэгээд яг за урлагаасаа боли арай өөр юм хийж тийм ээ үзье гэсэн танд бас тийм сэтгэл хоёр дахь зүйл ер нь хэрэг тохиолдож байна. Яг тэр үед би Баян Монгол чуулгатаа нөгөө ханаас ахсаад эргээд манай Баян Монгол чуулганы хамт олон уран сааны зүйл хуралдаад эргээд намайг уран бүтээлд нь хүлээж авсан. Уран маань одоо ийм хүнд байдалд ороод 2 хүүхэдтэй болоод ирсэн мөн урнаагаа дэмжиж урлагтаа ор гэсэн. Эргээд намайг дагалдан дуушаар авсан шүү. 1 сар харна. Үнэхээр энэ хүн тэр үед би бас чанга байна тий чанга бас урлаг чанга ш одоо тий. Үнэхээр энэ хүн бас олонний өмнө гарна тий. Одоо мэдээж тэр үед би ядарсан байсан л сэтгэлээр унтсан. Нилээн хүндхээсэн би өөрөө 28 настай байсан. Талигач 31-т өнгөрч ирсэн. Тэгээ 2 нэлэх хүүхэдтэй нилээн хүнд байсан л да. Тэгээд энэ хүнээс ямар дуу хоолой гаргахын чадахгүй гэж уран сааны зүйл хуралдсан. Тэгээ Баян Монгол чуулганы хамт олон Батлантаад гаргаад за ерөөсөө урнаагаа авъя. Тэгээ бид 1 сар одоо харъя гэд. Тэгээд эргээд урын сантаар хэд хэдэн дуу яг тэр үед би энэ 50-60 оны дуунуудыг дахин сэргээж урын сантаар оруулж Баян Монголд оруулж дахин одоо дуучнаад бүтэл хэлсэн. Тэгээд тун удаагүй яг чиний хэлдэг саяын зах зээлийг гэж байхад Баян Монгол чуулганд талсан нэг хэсэг. Тэгээ Баян Монгол пүүс болж хувирсан. Тэгээ манай уран сахны удаач анхны удаач одоо уртнаас ах маань бидний авч гараад тэгээд үргэлжлэний төвжүүлийн дэрэгтнийг хамтлаг болоод бас улаауд бариадаа тоглолт тэгээд скэмжад эргээд тарсан. Тэгээд ерөөсөө чөлөөт уран бүтээлч болцоосон. Тэгэл би ерөөсөө хийдэг юм надад үнэхээр түрүүн хэлсэн авиас өөр байгаагүй өөр янз бүрийн хий гэхээ бас үнэхээр би надад тийм чадвар байхгүй. Үнэхээр энэ дуулах авиас надад бахнаас гэсэн юм бэл. Тэгээд нандин зэгчтэйгээ хамтраад одоо нөгөө сайхан түмний хайртай дуучин цэгэн чим гэж байсан шүү дээ. Цэгэн чимтэй төмөр үеийнхтэйгээ нийлээд тэр үед нөө зах зээл хот нөө чөлөөтэй өөртөө явдаг болсон. Тэгээд 69 аваад апартур ачаал тэгэл 4 5 нийлээд хөтөө хатааг тоглолтоо авч хоёргүй сэтгэлээ авсан. Үнэхээр ард түмдээ бол урлагийг хүргэжээлээ хүүтэн найдан ч гэсэн өөртөө ч гэсэн тэр хүндийг тэгж давж гаш дуудаа уурдаг хамт явсаар агаад санхүүгөөч тэрийгээр олж амьдралаа авч явж байгаас. За баярлалаа. Уг нь танаас асуугаад таны хариулсан хариултаас эргээд бас их сайхан зүйлүүдийг сонсох тийм уг нь хугацаа байсан бол асуух асуулт бол маш их байлаа. Эргээд таныг бас ямар хариулт өгөх бол гэдгийг бас сонсох тэр сониуд сэтгэл бас маш их төржээлээ. Гэвч та бүдээрээ ярилцах цаг ингээд дуусж байна. Тэгэхээр та манай эмэгтэйчүүдийн цаг нэвтрүүлгийг үзэн сууж байгаа ялангуяа нийт бүсгүйчүүдтэй тийм ээ. За бүр болж өгвөл би таны бүр өөрийн үеийнхэн тийм ээ бүсгүйчүүдтэй хандаад тийм сайхан сэтгэлийн дэм болсон сэтгэлийн урам хайрлсан тийм сайхан үгийг хэлээч гэж хүсэх гэсэн. За баярлалаа. Тэгээ өнөөдөр танай телевизийн хамт олон баярлалаа тий. Үнэхээр сайхан нэвтрүүлгээ би үздэг. Тий одоо үеийн янз бүрийн одоо мэргэжлийн хүмүүс энийгээр оролцдог маш сайхан зөвлөгөө ихчүүдийг хайрлсан тий. Тэгэхээр үнэхээр их хүн гэдэг бол ямар сайхан л тий. Тэр дундаа эмэгтэйчүүд тэгээд өөрийнхөө үеийн дэлхийд юусэн амьдрал сайхан шүү. Би юунэ хайлж яваараа би юунтэй ургуулж тийм хайлж байгаа. Одоо бидний үеийн насныхан ерөөсө бусад хайл өгсөн юм л хүн хайраа тутгасгүй. Тэг үргэлж гоо сайхантай хаач өөр хүүхдээ хайлж хань гэр бүлээ хайлж тий. Одоо хадан бэр хүргнүүдэд хайлдаг юм тий. Ерөөсө хайлж ярмаар байна. Үргэлж хайлж бас бүсгүүчүүд нь сайхан үргэлж нэмсэлж яваараа ингэж энэ сайхан хайр урмыг хөндөгсөн хүн өөрөө бас хайрладаг юм билээ. Тэгээд миний Монголын ард түмний миний сайхан бүсгүүчдийг бурхан үргэлж ивэх болтугай гэж өрөөж байна. За танд маш их баярлалаа. Баярлалаа. Үзэгчдээ эмэгтэйчүүдийн цаг нэвтрүүлгийн маань пүрэв гарагийн дугаар ийхүү өндөрлөж байна. За өнөөдөр манай зочны хоморт маань Монголын эстрадын нэрт дуучин Монгол Улсын гавьяа жүжигчин уран чимээг урагдан оролцож за бид нартай ярилцлаа тийм ээ. Бид нартай гэж надтай ярилцлаа тийм ээ. Ингээд таны цаашдын уран бүтээлд өндрөөс өндөр амжилт хүсье. Баярлалаа. Үзэгчдээ маргааш өдрийн цагт эргээд уулзъя. Баяртай үзэгчдээ.